За hi guys, энэ дугаар хүрч байгаа өглөө өрөө өдөр орой мэндийг хүргэе. Тэгээд энэ дугаараар бит хоёр ер нь бол дэлхийн геополитик одоо юу болоод байгаа юм те. Тэгээд энэ жилийн Америк нэгдсэн улсын гадаад бодлогын төлөвлөгөөнд өөр юу байгаа вэ? За дүүжлэн сүүлийн үед одоо та бүхэн мэдээгээр сонссон бах Карибын тэнгист байрладаг одоо Куб улсад юу болох талаар их хэмжлэн сонирхолтой сэдвүүдийн талаар ярилцах болно. За тэгээд та бүхэн үзэхээс өмнө доор харагдаж байгаа лайк болон subscribe товчийг дараад манай сувгийг дэмжээрэй. За энэ өдрийн мэнд танд. За сайн уу. За юуны төрөнд өмнөх дугаараар ярьж байсанчлан одоо мөнгөний системийн талаар ярилцсан. За тэгээд энэ дугаар хүмүүст ерөнхийдөө сайн хүрсэн байгаа нь харагдаж байгаа. За тэгээд өмнөх дугаараар нөгөө хоёлаа ярьж байсанчлан дугаарын төгсгөлд за одоо Кубад Америк нэгдсэн улс энэ жил за магадгүй ойрын 1-2 жилдээ одоо режим change буюу те одоо засгийг нь коммунист засгийг нь унгах тийм төлөвлөгөө боловсруулж байна гэдэг талаар ярьж байсан. Тэгээд энэ талаар өнөөдрийн сэдвээ эхлэе гэж бодож байна. Тийм за үзэж байгаа хүмүүст минь төргий. Тэгээд яг хөө зүгээр нэг амар геополитикийн асуудал энэ төр гээл амар сүртэй том болохоос илүүтэй зүгээр яг юу хийж байгаа вэ? Тэрнээс нь одоо үндсэн зүгээр дүгнэлтэл гаргаж өөрсдийнхөө одоо харж байгаагаа л гаргаж ярих нь зүйтэй. Тэгэхээр мэдээж том улсын их гүрнүүдийн бодлого гэдэг бол аим шиг юм байдаг бах. Тэгэхээр маш олон салаатай олон юмыг зэрэг харж хийдэг бах гэж бодож байна. За ингээд үндсэндээ бол 1-р сард босон үйл явдлаас ахуулаад бол өнөөдрийн Кубын асуудал бол маш хүчтэй одоо дэгдэж гарсан байгаа. За ер нь бол ийм зүйл болох нь ч гэсэн ерөнхийдөө жоохон тодорхой дуу ийм нөхцөл байдлыг бол бүрдүүлж исэн. За одоогийн байдлаар бол яг Куб улсын хувьд бол тогны нэлээд асуудалд орчихсон буюу. За нийтдээ бол 87 орчим хувийнхаа эрчим хүчийг хаанаас бүрдүүлдэг гэхээр импортын бараа бүтээгдэхүүнээс буюу за ерөнхийдөө бол оёлоос хамаардаг ийм одоо эрчим хүчний системтэй улс байгаа. За бидний хувьд болохоор яг хөө зүгээр бид нар нөгөө нүүрстэй болохоороо арай нөхцөл байдал бол өөр байдаг. Тэгэхээр гадны одоо улс орнууд бол яг энэ эрчим хүчийг бол яг юунаас одоо гаргаж авдаг вэ гэдэг одоо их усүр нь өөрөө л гэж ойлгож байна л да. Тэгэхээр Куб улсын өнөөгийн нөхцөл байдал нь яг юу хаанаас эхэлтэй инхээр тэр 1-р сард бол Мадурог барьж явсантай бол холбоотой. За ингээ Мадурог дэмжигчдийн дунд бол мэдээж одоо Куб улс бол маш хүчтэй байсан. За тэгээд Мадурог одоо Америк нэгдсэн улс тусгай ажиллагаа хэрэгжүүлээд аваад явсны дараа бол одоо Куб улс руу за Венесуэл улсаас ерөнхийдөө газрын тос нийлүүлэх одоо тэрхүү урсгал бол зогссон гэж ойлгож байна. За одоо хүртэл бол ерөнхийдөө нэг он гарснаас хоошоо Кубад бол үндсэндээ 2 л удаагийн одоо эрчим хүчний одоо импорт хийгдсэн байгаа. За нэг нь бол Мексикээс ийсэн бол нөгөөх нь Ямайкаас ийсэн байж байгаа. Тэгэхээр үүнээсээ шалтгаалаад бол эрчим хүчний бол маш том хомсдолд орж байгаа. За их хүмүүстэй байгаа газруудад за магадгүй Хаванач гэдэг юм уу одоо том одоо хотуудад нь бол эрчим хүчний одоо хязгаарлалтыг өдөрт бас 10-аас 16 цагаар хийж ийн гэдэргээд бас тийм мэдээлэлүүд байна л да. Яг уу зөвхөн бүх мэдээллийг бол одоо тэнд байгаа хүмүүс л бол мэдэх бах. Учир нь Куб улс бол өөрөө хаалттай нийгэм, хаалттай байдаг учраас олон одоо дэлхийд яг энэ бусад улсууд дээр гарч байгаа шиг ийм одоо шууд мэдээлэл хүрэхэд бас харьцангуй хязгаарлагдмал байдаг. Тэгэхээр бидний авж байгаа яг мэдээлэлэр бол нэг ийм мэдээлэл нь 10-аас 16 цагийн ийм хязгаарлалтыг хийж байна гэдэг. За тэгэд эргээд Венесуэлээс хэдүүлээ харах юм бол Венесуэл улс нийтдээ 87 орчим хувийнх нь тэр эрчим хүчний нийлүүлэлтийг хийдэг байсан орон тэр чигтээ ерөнхийдөө эрчим хүчний нийлүүлэлт хийхгүй энэ одоо нөхцөл байдал үүсгэхээр тэр улсад бол ерөнхийдөө бүх юм одоо гацж байгаа гэсэн үг. За мэдээж эрчим хүчний нийлүүлэлт байхгүй болохоор хажуугаар нь бол дан ганц одоо юу гэдэг нь тогны асуудал яригадаад байдгүй. Энэ одоо хүнсний боловсруулалт гэдэг юм уу, за эсвэл бол тээвэрч гэдэг юм уу те маш олон зүйл дээр бол асуудал үүсдэг. Тийм болохоор нөгөө юмны үн бол асар хурдцтайгаар одоо өндөр болж байгаа. Ийм нөхцөл бүрдэж байгаа. За тэр нь бол илүү хүнсэн дээр харагдаж байна гэж байна. За ингээд Кубын ерөнхийдөө нөхцөл байдлыг харах юм бол Америк нэгдсэн улсаас одоо маш хамааралтай болж эхэлж байгаа гэсэн үг. За яг хөө түүхээс харах юм бол Куб улсыг ерөнхийдөө яг одоо энэ
коммунист системнээс нь салгах сонирхол бол Америкийн нэгдсэн улсад бол маш өндөр байгаа. За ягаад тэгэхээр 1962 онд санагдчихээн зөвлөлт холбоот улс ерөнхийдөө тэр цүмийн одоо цэнхтэй одоо хушууг ерөнхийдөө Куб улсад бас байрлуулсан ч гэж ярьдаг. За дараа нь бол яг үнийг гаргасан гэдэг мэдээлэл байдаг боловч за би нэг он дуусахаас өмнө 25 оны сүүл хавцаа нэг артикл дээр бол илүү одоо ийм аюултай нөхцлүүд бас байгаа гэдгийг бол бичсэн байсан. Тэгээд тэрний дагуу ч юм уу магадгүй эсвэл бол ямарваа нэгэн байдлаар Америк улс бол Кубыг бол одоо шахах ийм одоо сонирхол бол өндөрөө л гэж харж болно гэсэн үг. Тэгэхээр одоогийн нөхцөл нь яах гээд одоо ийм нөхцөл байдлыг бүрдүүлэх одоо сонирхолтой байгаа юм бэ гэхээр мэдээж Куб улсыг бол баг ардчсан улс болгох одоо сонирхол бол одоо Америкт бол маш өндөр байгаа. Ягаад гэхээр энэ чинь маш ойрхон бохгүй Майамигаас ерөөсөө 200 км байдаг санагдаж байна. Тэгэхээр ийм ойрхон байгаа учраас энэ улс бол өөрөө Америкийг ерөнхийдөө дагах шаардлагатай байгаа л нэг юм нөхцөл байдал үүсээд байгаа болов. Тэгээд магадгүй зарим хүмүүс бол яг энэ Кубын бас айгүй гоё зүйлийг бас хараагүйгээр ингээл ерөнхийдөө дуусах магадлал их ойрхон л боллоо л да. Би нэг 6 жилийн өмнө явж байхад ер нь бол энэ систем нь ерөнхийдөө төгсгөл рүү их ойртож байгаа гэж бол хүмүүс бол ярьж ирсэн, тэнд байсан хүмүүс. Тэгэхээр энэ ураг одоо биелэх магадлал байна уу да гэж харж байна. Ер нь бол яг зөвөр очихоор ингээд багын дурсамж сэдэрч байгаа юм шиг нэг юм нөхцөл байдаг л да. Одоо тэр манай одоо хуучин за магадгүй хүүхдийн ордон ч гэдэг юм уу, эсвэл бол төрийн ордон одоо энэ за хөдөө аж ахуйн яам чи ер нь дандаа л тийм байсан юм том модон хаалгатай. Тэгээд шалан нэг юм шахмал юм одоо юутай энэ ч гэдэг юм уу. Ер нь бол нэлээд тэр дээр үеийн системтэй манахтай их адилхан байдаг. Тэгээ монголчуудыг бас айгүй тийм юу хийж үздэг юм лээ. Хүндэлж үздэг ийм хүмүүс байлээ. Монгол хүн ирсэн гэсэн чинь бөөн баяр болоод исэн ерөнхийдөө болол. Тэгэхээр ах дүүс ч хийж явах шиг тэгээ бүр. Тэгэхээр ер нь бол энэ системийг авч явж исэн одоо сүүлийн орнуудын нэг ерөнхийдөө энэ системнээс бас татгалзах нөхцөл байдал үүсэж байна. За энийг нь бид нар юугаар харж мэдж байгаа юм гэхээр одоо шинэ Кубд бол ийм жагсаал болох боломж ерөнхийдөө бараг л байхгүй. Ягаад тэгэхээр энэ ч өөрөө коммунист улс байна. Заавал одоо юу гэдэг энэ дээрэс нь төрөөс нь дарамт шахалт үзүүлээд ер нь бол жагсаал цуглаан ч юм уу эсвэл өөрийнхөө тэр бодлыг илэрхийлэх тийм боломж бүрддэггүй байсан гэж үзэж болно л доо. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс яг ингээд эрчим хүчээр нь ерөнхийдөө таслаад эхлэхээр бол энэ дотроосоо нөгөө нэг арчлал гэдэг зүйлийг л одоо нэг хичээл байгаа ийм л хэлбэр болж байна л да. Тэгэхээр энэ баг бэлэг болов гэж би бол хувьдаа харж байна. За ойролцоогоор 1-2 жилийн хугацаанд ч юм уу нэг тодорхой хугацаанд үргэлжлээд тэгээд шинэ систем тогтох болов гэж бол харж байгаа. За Америкийн хувьд бол Кубтэй бас яриа хэлэлцээр хийх одоо шатны юмнуудыг бас яригдж байгаа боловч Америкийн нэгдсэн улсын зүгээс бол яарахгүй байгаа. Юуны одоогоор Кубын ерөнхийлөгч Мигель Диаз Канел лүү те тийм нэртэй хүн байгаа. Тэгэхээр тэр хүний тэр өгсөн мэдээлэлт нь бол тэгж л байгаа юм байлаа. Бид нар бол Америктай бол маш хурдан яаралтайгаар хилцэл хиймээр байна. За тэгээд нөгөө эрчим хүчнийхээ асуудлыг бол шийдмээр байгаа гэж байгаа боловч Америк бол эндээс нь одоо ерөнхийдөө хойшоо суугаад байгаа асуудал байгаа. Яг тэгэхээр Америкийн нэгдсэн улс өөрсдөө ойрхон орнод болж байгаа асуудалтай холбоотойгоор илүү их одоо анхаарал тавих юм байна. Танахыг бол энэ шийдэгдсэний дараа шийднэ гэж бүр хэлсэн байгаа даа байхгүй. Тэгэхээр энэ асуудал нь хизээ шийдэгдэж дуусгын тэгээд нөгөө эрчим хүчний нийлүүлэлтийг эргээд хийх боломжийг хизээ сэргээхин гэдэг нь асар их асуудалтай байгаа гэсэн. Тэр хооронд бол төр эргэлт ч явах бас юм нөхцөл байдал бол үүсээд байгаа гэж бол харж байна. За тэгэд юу хийсэн? Он гарсны дараа нөгөө Мадурог аваад явсны дараа Мексик улс Кубад эрчим хүч одоо нийлүүлсэн бид нар нийлсэн шүү дээ нэг удаагийн ямар ч гэсэн оцсон гэдэг. Тэгээ энэ болсны дараа Мексикийг ерөнхийдөө Америк маш их одоо энэ дээр нь одоо шахаж эхэлсэн гэсэн үг. За таад харсан бол энэ маш богинохон болсон л доо нэг 7 хоногийн хугацаанд л болсон үйл явдал. Нөгөө Мексикийн картелуудыг ерөнхийдөө Америкийн одоо хүчнийхэн ерөнхийдөө устгаад эхэлсэн. Тэгээ энэ дэр Мексикийн ерөнхийлөгч хүртэл уйлаад ярьж исэн картелууд ч гэсэн одоо бид нар штэ гэдэг те. Тэр чинь бас яг нэг талтаа бол үнэн баггүй. Хийж байгаа ажил нь одоо тийм хууль бус боловч энэ дээр одоо тэр байгаа хүмүүс ч өөрөө бид нар юмаа гэдгийг л хэлж илээсэн л да. Тэгээд Америк бол бусад улс орныг эрчим хүчний
нөөцөөр кубик хангахыг бол шууд эрс эсэргүүцэж байгаа. За хэрвээ энэ үйлдэлийг гаргасан байх юм бол бид нар бол шууд өндөр татвар тавина гэдэг ийм одоо хатуу нөхцөл тавьсан гэсэн үг. Тэгэхээр юуны хувьд кубийн хувьд ерөнхийдөө улс орнууд бол зориулж байгаа эрчим хүч нийлүүлэх, тэнцэнээс ашиг олох зорилгоор ч юм уу ийм байдлаар бол хандаж чадахгүй байгаа юм л да. Тэгэхээр энэ нөхцөл удаа үргэлжлэх юм бол мэдээж төрийн хэрэгэлт болно. За төрийн хэрэгэлтийг бол дотроос нь хийлгэх ийм сонирхол байгаа байх. За түүнээс гадна бол яг одоогийн байгаа энэ систем нь өөрөө Америкийн нэгдсэн улсад маш одоо халтай байгаа учраас энийг одоо солих сонирхол бол өндөр байгаа болов. За урд нь бол яг зүгээр тэр түрүүнээс нөгөө 62 онд ингээд зөвлөлт холбоот улс цүмийн зэвсгийг бол байршуулж исэн гэдгээрээ бол маш их алдартай. За энэ бол нөгөө сабмарин гэж хэлдэг шумбагч те. Шумбагчаар бол ерөнхийдөө цүмийн зэвсгийг бол тээвэрлж гинэ гэдэг ийм мэдээлэл байдаг байсан бол энийг яг гаргацсан гэж байгаа. Тэгээд тэр 25 оны сүүл нэг артикл дээр бас яг бүрэн гараагүй байна гэдэг юмнууд гарч ирсэн. Тэгээд яг тэр үед бол харагдчихл байсан л та. Хэрвээ одоо тэр Мадурогийн үйл явдал болох юм бол ямар улс орнуудад асуудал үүсэх үү гэдэг. Энд чинь нэг л өдөрт одоо гарч ирээл бүүн болол хийгдсэн юм бас биш байгаа байхгүй. Юуг цэргийн ажиллагаа явуулах боломжтой гэдэг Америкийн нэгдсэн улсын чинь баг 2-7 хоногийн өмнөөс тэр Венесуэлийн гадуур ерөнхийдөө юу байршуулад эхэлсэн. Цэргүүд байршуулад эхэлсэн. Тэгэхээр яг тэр үед бол яг дан ганц бас яг Куб гэлтгүү энэ Төв Америк, Централ Америкийн болон за одоо Америкийн урд хэсэг тий Өмнөд Америк гэж хэлдэг тий Өмнөд Америкийн улс орнуудад бол бас яг энэ эрчим хүчний асуудал угаасаа хүн өндөгдөх нь нэлээд тодорхой болж исэн. За тэгэл ерөнхийдөө энэ үйл ажиллагаа болсон л доо. Тэгээд Куб бол маш их одоо энэ дээр өртсөн ийм улс боллоо. За тэгэхээр Кубын тэр дэглэм режим солигдох гэж хэлээд байгаа нөхцөл байдал болох боломж бас байх болов уу гэж бодож байна. Зөвхөн Куб улсын хувьд бол маш сонирхолтой орн байдаг. Одоо тэнд амьдарч байгаа хүмүүс бол юу гэдэг маш их аз жаргалтай. Орой болохоор одоо ингээл Хаванагийнхаа одоо хотынхоо тэр эргээр ингээл гараал бүжгэллээл ингээл гадаа байж идэг юм хүмүүс. Гэхдээ нэг асуудал нь юу юм гэхээр тэр хүмүүсийн карманд бол ямар ч мөнгө байдаггүй. Гэхдээ нөгөө аз жаргалын индекс энтрээр маш өндөр байдаг ийм орн баггүй. Тэгээд хүмүүс нь бол илүү энэ одоо системийг солих сонирхолтой байгаа юм байна гэдэг яг надад тухайн үед бол төрж исэн тэр бодлоо л доо. Тэгээд одоо энэ болж байгаа зүйл нь ч гэсэн баг хүмүүст нөгөө боломжийг өгчөж байгаа л асуудал юм болов уу гэж бодож байна. Тэгээд Америкийн нэгдсэн улс бол одоо тэр улсд бол одоо маш хатуу хандж байгаа. За одоо бусад Централ Америк болон одоо урагшаах орнуудыг харахаар ер нь л Америкаас маш их хамааралтай байдаг. За жишээ нь бол одоо Панам улс. За Панамд бас очиод гайхажсэн юмнуудын нэг нь юу юм гэхээр Америкт байхгүй тийм одоо маш өндөр байшингууд байдаг. За юун Нью-Йорк цаашаа байдаг те одоо яг ингээд онгоцоо буухаар харагддаг. Тэгээд одоо жишээ нь доллараар төлбөр тооцоо хийдэг ч гэдэг юм. Тэгэхээр ер нь бол энэ Америк одоо төв чинь өөрөө Америкийн нэгдсэн улсын мэдлэлд байх одоо тэрийг Америкийн нэгдсэн улс ерөнхийдөө өөрсдөө удирдах ч гэдэг юм уу ийм сонирхол асар өндөр байгаа юм байна л гэж ер нь харагдчихсан л да. Панамын сувгч гэдэг юм уу те эн чинь бол одоо асар том тээврийн асуудал байхгүй. За дахиад нөгөө Америкт байгаа одоо том асуудлууд мөнгөний асуудал дандаа тэр Панамд одоо офшор бүсэд байрлаж одоо байршдаг ч гэдэг юм уу. Одоо Панам байна. За Европт бас зарим улсуудыг хилж болно. Швейцар, за Люксембург ч гэдэг юм уу. Энэ одоо бүс нутгийн яг ингээ мөнгө хадгалдаг хэсгүүд л гэсэн үг л дээ. Одоо татваргүй байлгах ч гэдэг юм арай зөвлөн нөхцөлтэй те. Тэгэхээр ингээд Америкийн нэгдсэн улс эрчим хүчээр нь ерөнхийдөө за ямар ч гэсэн Централ Америкийн орнуудыг бол одоо барих сонирхол байх шиг байна. За тэгээд тэрнээс гадна бол урагшаага бас сонирхолтой. Яагаад тэгэхээр Венесуэл тийшээгаа юу нийлүүлдэг, газрын төс нийлүүлдэг байсан гэдэг үндсэн гол санаа явж байгаа л гэсэн. Тэгэхээр нэг иймэрхүү зүйл болох болов гэж бодож байна. Гэхдээ яг нэг өдөрт ч гэдэг юм уу нэг юм богинохон хугацаанд болчихгүй байх. Жохон урт хугацаа шаардлагатай байх. Тэгээд гол нь тэр нөгөө Ираны дайны дараах асуудлаар одоо яг энэ асуудлаар хилэлцэнэ гэж хэлсэн нь одоо юг харуулж байгаа юм гэхээр тартагтаа тулахыг нь л ерөнхийдөө хүлээж ийн гэсэн. За ингээд энэний дараа бол тодорхой хэмжээний юмнуудыг бол хүлээн зөвшөөрүүлэх байхаа. Тэгэд яг яагаад яг одоо хийж байгаа ингээ харах юм бол мэдээж одоо
том ахна тий Оросын улбооны улс бол Кубыг яг одоо энэ нөхцөлд бол өмөрөх одоо боломж чадамж байгаа юу буюу гэдэг асуудал байна. За тэгээд Иран одоо яг энэ хуучны холбоотой улсуудын ерөнхийдөө нөхцөл харагдаад байгаа байхгүй. Тэгээд яг гоо дайнд уусан ч гэсэн урт хугацаанд үргэлжлэнэ гэдэг нэг тийм хиллэг байдаг л да. Тэгэхээр яг тэрний л нөхцөл байдал харагдаад байгаа шүү. Америкийн нэгдсэн улс бол ер нь энэ орнуудтай маш одоо баг харгасаар гэх юм уу те тэмцээд байгаа ч юм уу эргээд өөрсдөө хүлээн зөвшөөрүүлэх ийм л одоо алхмуудыг хийгээд байгаа. Тэгээд хамгийн гол нь тэр нь биш амжилттай болоод байгаа бол ийм л нөхцөл харагдаж байна. Тэгэхээр улс орнууд бол өөдөөс нь одоо сүрч чадахгүй байна. Эргээд энийг нь болиулж чадахгүй байна ч гэдэг юм уу. За одоо бүр одоо ярих юм бол баг нүүбийг үгүйсгэж байгаа. Нүүбийг үгүйсгээ одоо нэг Монгол очиод нэг Давост очиод нэг манай ерөнхий сайдны гарын үсэг зурцсан шүү дээ тий. Тэр одоо юуны чи юм нэрний үлээд байна. Тэгээд эн чинь өөрөө бас магадгүй тэр нүүбийн хийж ирсэнтэй яг адилхан үйл явдлыг хийж байгаа мөртлөөсөө тусдаа өөр орнуудын тэр цуглаад байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө Америкийн нэгдсэн улсын хувьд яг энэ санхүүжилтийг олгодог байсан дэлхийн байгууллагууд байж байгаа. За нүүб, НАТО ч гэдэг юм уу те эрүүл мэндийн байгууллага ч гэдэг юм ингээд эдгээрээс ерөнхийдөө ингээд татгалзаж эхэлж байгаа нь өөрөө асар том одоо этикийн асуудалч байдаг л бахаар талтна. Яг гоо энэ Трампын намын одоо бодлогын талаар л хэлж байгаа юм шүү. Тэгээд энэ өөрөө татгалзах ёсгүй юм л да зүгээр ер нь бол яагаад ёсгүй вэ гэж хэлэхээр Америк улс өөрсдийнхөө энэ резерв одоо мөнгөнд тэмдэгтийг дэлхийн резерв гэж тооцуулсны л үндсэндээ төлбөр байж идэг. Тэгэхээр тэр төлбөрийг одоо төлөхгүй яхаараа бид нар төлдөг гэдэг ийм юмыг Дональд Трамп гэдэг хүнээр л хэлүүлж л байгаа асуудал л да. Тэгээ энэ байгууллагууд үнэхээр ажиллахгүй юм бол дэлхий дээр бас ямар асуудлууд үүсэх гэдэг бас маш сонирхолтой ийм одоо тусдаа бүр айгүй том сэдв болоод л гарч ирээд байгаа юм. Тэгээд зүгээр яг би дандаа л өөрөөхөө л бас болж байгаа явц дээр дүгнэлтийг хэлж байгаа. Тэгэхээр Америк бол яг нүүбийг бол одоо нүүбийг нь уучлаарай Кубыг юу хийх сонирхолтой байх шиг байна. Тэр режимийн солино гэдэг нь бол үнэн байх шиг байна. За ингээд энэ үед бол маш их одоо боломжийг нээх гэж оролдож байх шиг байна л да. Тэгээд тэгэхгүй бол тасралтгүй нийлүүлж байгаа тэр мөнгөний хэмжээ чинь өөрөө багасахгүй, зогсохгүй байгаа учраас юмны нийлүүлэлт нэмэгдэхээр нэг зүйл болдог нь бол одоо үнгүүддэг л асуудал байхгүй. Тэгэхээр мөнгөний тэмдэгтээ ерөнхийдөө үнгүүдүүлэхгүй тулд энэ бүхнийг хийж ийн л гэж харж байна. Тэгээд тарифын асуудал ч гэсэн энэний яг л нэг нь байгаа. Тэгэхээр тэр доллар гэдэг бүтээгдэхүүнийг ерөнхийдөө цаашдаа үнийг нь буулгахгүй байхын тулд зорж хийж байгаа ийм л алхмуудын л нэг нь болов гэж харж байна. Тэгээд маш олон акц хийдэг л байх л та зүгээр бидэрт одоогоор харагдаж байгаа л хэдэр байгаа. За бид нөгөө урд нь бас нэг нэвтрүүлэг дээр ярьсан уу юу? Стейбл койныг хувийн одоо секторт шилжүүлж байгаа. Тэр нь өөрөө хувийн сектор нь тэр нөгөө treasury нөтөө одоо авах тэр боломжийг хуульчлаад өгсөн ч гэдэм юм ингээд өөрсдийнхөө одоо үрийн циклээр санхүүждэг тэр одоо амьдралыг дуусгах сонирхолгүй байгаа. Тэгэхээр мөнгө нь бол үнцэнтэй байж ижил энэ бүхэн хийгдэх учраас ер нь бол доллар гэдэг зүйлийг л одоо доктортой байлгахын тулд хийж байгаа ийм алхмууд байна л гэж харж болохоор байна. Ялтчгүй тэгээд за нөгөө талаас хятад гэдэг гүрэн маш одоо өндөр хурдцтай одоо тий хөгжөөд за тэр олон улсын худалдааг базаад тэгээд тэнд явж ин тэгэхээр яг Америк нөгөө талаасаа бас за нөгөө нэг нь улсуудтай ингээд бас дарамтшилтал үзүүлж байгаа гэж бас би ойлгоо. Би бас нэг тийм юу харж ирсэн юм аа. Нэг интернет дээр явж ирсэн гэхдээ айгүй хөгжилтэй нэг юм мем байгаа. Одоо энэ дээр яаж ивэл оруулчих. Ингээд дэлхийн газрын зүг 3 хуваацсан байгаа байхгүй. Америк твэн гэсэн чинь Трампийнх гэд ингээд хуваацсан. Нэг дээр тэгээд яатсан. Тэнгүүтээ Африк төв, Аз төв гэсэн чинь Ши Жинпинийх гэж байгаа. Тэгээд дээшээ Европ, за тэр Орос юу тэр хавцаа болоод ирэнгүүт Путингийнх гэх ингээд 3 хуваацсан байгаа. Тэгээд яг харахаар за энэ ч бас арайчаас тийм худлаа бас юу биш байна да гэд харагдчихсан. Тэр бас нөгөө нарганы 80% үнэн гэдэг шиг зүйл байх нь шүү дээ. Тийм мемүүдээр ерөнхийдөө л харуулад байлаа л дээ. Хүмүүс ер нь бол одоо тэнэг биш шүү дээ. Ер нь юу болж байгааг хараад ойлгож байгаа, юуны төлөө зориод байгаа гэдгийг нь ойлгож байгаа.
Тэгэхээр ер нь бол энэ нөгөө сентимент гэдэг зүйл ахгүй. Тэгэхээр сентимент ер нь хаашаа чиглэж ийн тэр бол ерөнхийдөө зах зээлийг ер нь чиглүүлэх удирдах боломж бий болж идэг. Тэгэхээр нөгөө хамгийн л түрүүнд мэдэх боломж бол сентимент байдаг. Сентимент бол leading indicator гэдэг юм бол буудаг байхгүй. Тэгэхээр тэр бол ерөнхийдөө хүмүүсээ харж байгаа нь бол ортой л гэж. За үргэлжлүүлээд за Иранд болж байгаа үйл явдал сүүл одоо Трамп одоо сая зарлалаа штэ. 2-7 хоног гал зогсоох хэлцэл явагдаад тэгээд хормозын хоолойг нээсэн гэж байгаа. За тэгээ нэгтэй бүтэнч нэгээгүй юм шиг байгаа юм. Яг ингээд жижиг хэсгээр нь таслаад нээсэн гэж байгаа. Энэ ер нь үргэлжлүүлээ за 2-7 хоног гэж ярьж байгаа боловч үргэлжлүүлээд урт хугацаанд галыг зогсоох болов эсвэл одоо буцаад энэ асуудал даамжраад те дахиад гал нээгээд бас юм хүн болох лоо. Яг тань дээр энэ дээр таны үзэл бодол яг юу вэ гэдгийг сонсвол. Америк маш нөгөө яг классик юм ал хийж шиг л болсон л да. Одоо юу гэдэг танах Ирантай бол одоо ингээд хилцэл хийгээд ерөнхийдөө тэр хоолойг нээгээд за бордоо болон түлшний асуудлыг бол шийдэе те энергийн үүсвэрийг шийдэе гэж байгаа боловч эргээд одоо Ливаны асуудлууд яригдж байгаа. Израиль Ливаны одоо тэр бөмбөгдөл зогсохгүй байгаа ч гэдэг юм уу те. Тэгэхээр нөгөө талаас нь Иранаас нь та нар гэрээ хэлцэл хийсэн мөртлөөс яагаад ийм асуудлыг ярьж байгаа вэ гингүүд бид нар та нартай л хийсэн шүү дээ. Тэр нөгөө асуудлууд бол биднэрт одоо галаа зогсооно гэж та нартай гэрээ хийгээгүй гэдэг л яг л нэг ийм юм ал ярьж ин л да. Тэгэхээр Америкт хизээд л юм байсан. Бүр хизээд л юм байсан. Одоо гаргаж байгаа шийдвэрүүд нь дандаа л одоо нүүрэн дээрээ бүх юмыг ингээд амар цэгцлэхгээл ингээд шийдвэрлэхгээл явж байгаа юм шиг байдаг боловч харталтан заавал одоо нэг юмар нь төгжээ хийж идэг ч гэдэг юм одоо тийм л нөхцөлийг л харуулж идэг л да. Тэгэхээр энэ одоо дай магадгүй зүгээр Ирантай зогслоо. За 2-7 хоногийн энэ хилцлийг хийгээд зогслоо гэж үзэхэд Америк яг энэ хугацаанд юу хийх гээд байгаа вэ л гэж зүгээр би ард нь бодож байгаа байхгүй. Тэгэхээр миний хувьд бол зүгээр Америкийн хувьд бол одоо эргээд энэ газрын тос болон тэр байгалийн хийгийн нийлүүлэлтийг л уртхан одоо эхлүүлэх ийм одоо зүйл рүү бол зорих байх гэж бодож байна. За яагаад тэгж харж байгаа юм гэхээр мэдээж Азийн нөхцөл байдал бол хүндэрж байгаа нь үнэн. Азийн зарим улсууд бол energy emergency гэдэг зүйлийг хүртэл зарлаад явж байгаа. За энэнийг зарлах одоо шалтгаан юу юм гэхээр одоо бид нар болохоор ингээд эрчим хүчнийхээ их усүрийг шийтцэн гэх юм одоо байглаасаа бас ингээд азтай хүмүүс байна л да. Биднэрт бас өөр одоо шийдэх боломж байгаад идэг. Зарим улс орны хувьд бол үнэхээр ямар ч боломжгүй заавал одоо импортоор авах юм шаардлагууд үүсч идэг. Жишээ нь Филиппин улс бол хамгийн ихэнд бол энэ ормосын хоолойн асуудал үүссэний дараа 3 сарын 10 бараг 4 жилөө 18 жилөө маш эртэн energy emergency гэдэг зүйлийг бол ерөнхийдөө зарласан байгаа. Тэгээд энэ нь өөрөө гаднаас нийт одоо эрчим хүчнийхээ 98 орчим хувийг авдаг ийм улсын хувьд бол энэ чинь үнэхээр том асуудал болчихж байгаа байхгүй. Тэгэнгүүт энэ дээр маш хурдтайгаар ерөнхийдөө Америкийн нэгдсэн улсын тэр юуны эрчим хүчний нийлүүлэлт гэдэг зүйл орж ирэхийг сонирхох байх гэж бодож ин л доо. Тэгэхээр зүгээр би бас өмнөх нэвтрүүлэг дээр хэлсэн байх. Америк бол нэг юм босоо тогтолцоотой газрын төсний нийлүүлэлт хийх сонирхолтой байна гэдэг. Хойд Канадын нийт одоо олборлсон газрын төсний 70-80% нь Америк нэгдсэн улс руу түүхийгээрээ гардаг. За Америк өөрөө бас VTI-га юу хийж байгаа олборлож байгаа. Тэгээд тэрэн дээр нь маш бага одоо босруулж шаарддаг. За тэгээд Венесуэлийг бол өөрийн болгож байгаа асуудал байгаа. Венесуэл одоо мэдгүй цаашдаа одоо ямар гэрээ хэлцлээр явахын тэрийг сайн мэдэхгүй байна. Тэгээд ингээд харахаар Америк бол ямар ч сан юм босоо тогтолцоотой нийлүүлэлтийн сүлжээг бий болгож байгаа гэдэг одоо үндсэн гол санаа явж байгаа. Тэгэхээр хит одоо хурдан дуусгахыг хүсэхгүй байх. Гэхдээ хит удаан байхыг бас хүсэхгүй байх. Яагаад тэгэхээр энэ Америкийн өөрийнх нь асуудал байхгүй. Өөрөөсөө бас эрчим хүч юуны хувьд яг одоо шатгууны хувьд те одоо бензиний хувьд гэсэн үг энэ галлон бензиний үнэ бас нэмэгдээд байгаа. За $2.9 байсан дайны өмнөх одоо буюу 2 сарын 28-ын орчмын те 27-28-ны үеийн үн ханшаар бол $2.9 байсан бол одоо 4 бараг хэд болчихж байна да.
Тэгэхэд энэ бол 5 сард бол баг 5 болоход бол бэлэн байна гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө инфляцийг өдөөч учраас урт барьж бас болохгүй байгаа гэдэг. За мөн өөрсдөө нөөцөөсөө асар өнтэй бас нийлүүлэлтийг хийж чадж байгаа. Яг энэ хугацаанд хийж байгаа. Би бол тэр 14 хоногийг бол энэ нөөцийг зарах хоног юм байна даа л гэж ерөнхийдөө харсан. За бус улс орнууд бол мөнгөө бэлтчихсэн сууж байгаа. Тэгэхээр нөөцөөс нийлүүлж ийн буюу дэлхийн нөөц гэл ингээл амар гоё одоо ярьж байгаа. Гэхдээ үндсэндээ бол Америкийн нэгдсэн улс л энийг бол нийлүүлнэ. За энэ хүү нөөцөө үнтэй шахчд юм байна те. За зарчд юм гэж. Тэгэд эргээд энэ байдлыг урт үргэлжлүүлэх юм бол өөртөө асуудалд орох учраас энийг бол ерөнхийдөө зогсоох тал руугаа явах бах. За тэрний дараа бол яг нөгөө түрүүний босоод тогтолцоотой асуудал бол шийдвэрлэгдээд эхлэхийн цагт бол угсаа юм харагдаж эхэлдэг л дээ. Би яг болоогүй юм яг ингээд болцсон юм шигээр яриад яг уу. Гэхдээ та бүхэн ерөнхийдөө харах юм бол Венесуэлд байгаа тэр компаниудыг харах хэрэгтэй. Тэр компаниуд хэдий их хэмжээний олборлолтыг хийж ин гэдгийг бол гэдгээс юм бол айгүй тодорхой болох болов гэж бодож байна. Тэн дээр нь ExxonMobil, Chevron, за BP бол Английн компани. За Shell гэдэг эдгээр компаниуд бол ерөнхийдөө Венесуэлийн газрын тосны нөөц дээр бол байж байгаа. Тэгэхээр энэ нийлүүлэлтийг илүү ихээр нийлүүлээд эхлэх юм бол үнэтэй зах зээл дээр дэлхийн эрчим хүчний одоо яг энэ эрчим хүчний гэж хэлээд байгаа энэ газрын тосны нийлүүлэлтний үн бол ерөнхийдөө буух боломж үүснэ. За ингээд яг тэр үед бол ОПЕК-тэй адилхан хэмжээний нийлүүлэлт хийдэг болчих юм бол Америкийн нэгдсэн улс яг энэ одоо эрчим хүч зарах энэ байр суурин дээр орж ирээ суучих боломж үүсчихэл байгаа юм шиг харагдаж байна л да. Тэгэхээр энэ 14 хоногт бол нөөцөө зарах гэдэг болоо гэж бодож байна. Японы дээр бас нэлээд том нөөц гаргаж байгаа. 80 орчим сая баррелийг гаргаж байгаа. За Америк бол өөрөө 170 орчмыг гаргаж байгаа. Тэгээ бус улсууд гаргаж байгаа. Тэгэхээр үнэтэй байхад нь ерөнхийдөө энийгээ зарж аваад за урт хугацаанд бол үргэлжлэх юм бол өөрсдөнд нь асуудал болох учраас энийг бол урт хугацаанд бол хийхгүй бах. Гэлээгээд нөгөө өмнөх 30-40 долларын үнэрүү бол одоо бууна гэдэгт бол би бол хувьдаа итгэхгүй байна. Ковид шиг зүйл болдог ч юм уу нэг тиймэрхүү зүйлээр л ерөнхийдөө үн хэрэглээ багасчиж бууж магадгүй. Түүнээс яг одоогийн байгаа үннээс бол нэг 80 ч юм уу. За үсрээд нэг тал руу 75-аас дээш ч юм уу нэг орчим руу буух боломж байгаа болоо тэр үед тэгэл хоёр тал бол хоёулаа нийлүүлэлтээ хий. Үргэлжлээд амьдрал явдгаараа явна. Энэ нөгөө recession болж магадгүй. Recession гэдэг нь болохоор яг хямрал гэдэг асуудал яригдж байгаа шүү дээ. Recession болж магадгүй. Гэхдээ нөгөө financial crisis-ийн үеих шиг тийм том recession бол болох одоо тийм нөхцөл байдал биш баг. Тэр бол илүү өөр юмнаас болж шалтгаалж болдог. Одоогийнх бол хямрал гэж нэрлээд тэгээд төв банкнууд нь ерөнхийдөө өрөө нэмэх байдлаар бол улс орнууд бол энийг даваад гарах баха гэж харж байгаа. За тэр нөгөө Chevron болон за ExxonMobil энтрийн бүр захирлуудыг нэгдүгээр сард авч уулзсан байдаг. Тэгээд тэр компаниудын хувьд бол одоо нэг талаасаа харах юм бол одоо Венесуэл улсад яг тэр газрын төсөн дээр нь бол одоо өөрсдийнхөө үйлдвэрийг байгуулад бизнес хийгээ орцсны дараагаар одоо мадуур гарч ирснээсээ болоод тэр компаниудын ихэнх хувийг ерөнхийдөө улсдаа шилжүүлээд авчихсан байдаг. Бид нар ч гэсэн бас нэг иймэрхүү юм яриад идэг штэ тэгээд одоо хүмүүс мэдчил байгаа одоо оюутлогоо бид нар улсдаа тэгж булааж авах хэвээр ухааны юм ярьдаг. Тэгээд эдгээр чинь маш аюултай байдаг юм байна л да. Эргээд яг хуу тухайн үедээ тэр жилүүддээ ашиггүй байх боловч эргээд дараагийнхаа ямыг бодцсон байдаг нь л яг энэ одоо жишээгээр харагдаад байгаа юм л да. Яагаад гарч явахгүй байгаа юм те? Яагаад тийшээ хөрөнгө оруулсан байгаа мөртлөөсөө бүр урт хугацаанд ч гэсэн алдагдaltaй тэнцэнэ байгаад байсан бэ гэдг нь айгүй сонирхолтой байгаа. Тэгээд Трамп тэр захирлуудыг авч уулзаад ерөнхийдөө энэ нөөцийг бол гарга гэдэг л ийм л одоо юм өгсөн чиглэл өгж байгаа. Тэгээд тэр компаниуд нь бол өөрсдөө гаргаад тавина. Тэгээд мэдээж татвар одоо борлуулалтын орлогоос бол одоо за магадгүй Венесуэлд орох бах. Тэгэхин хувь нь бол Америк руу чиглэлчгэл ийм л одоо нөхцөл бүрдсэн байгаа. Тэгэхээр одоогийн хийж байгаа зүйлийг хүмүүс нэг ингэж яриад байгаа айгу нэг тийм тодорхой бос байдал энэ төр гэж. Тийм үгийг ялангуяа манай улс төрийн хүмүүс маш их ашиглаж байгаа. Тодорхойгүй байдал энэ төр гэдэг. Хамгийн тодорхой байдал. Зүгээр юм жоохон харж мэдэж судалдаг хүмүүст бол маш тодорхой байгаа. Судлаач нарт. Юу болох гээд байгаа, юу хийх гээд байгаа, энэний дараа ямар асуудал үүсэх юм гэдгийг эн чинь харж болж байгаа байхгүй. Тэгэнгүүт зүгээр яг хөө зүгээр
урд нь нөгөө нэг юм дэлхийн нэг юм хоорондоо хийсэн гэрээнийхээ дагуу явдаг мавдаг ч гэдэм үү тэрийг нь зохицуулагч байгуулга нь одоо түрүүний бидний ярьдаг НАТО нөгөө United Nation те дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллага ч гэдэм үү эдгээр байгууллагууд гэж ингэж хараад тэр үед ингэж явдаг байхад юмыг амар тодорхой байсан гэж хэлэх гээд байгаа байхгүй. Яг үндсэндээ бол харин эсэргээрээ гэж бол би харж байгаа. Тэгэхээр юм айгүй тодорхой байгаа. Урт хугацаанд бол нэг үргэлжлэх боломжгүй. За энэ үед бол энэ одоо үеийг тохиолдуулаад Америк нэгдсэн улс эрчим хүчний том нийлүүлэгч болох сонирхолтой байгаа. За энийгээ хийх юм бол доллар нь өөрөө үнэлгээ нь унахаа болж эхэлнэ. Үнэлгээ нь унахаа болж эхлэхээр долларын тогтвортой байдал үүсэх юм бол Америк нэгдсэн улсад тэр нийлүүлэлтээ үргэлжлүүлж хийх одоо боломж нь бий болох юм аа л гэсэн үг. Тэгэхээр нийлүүлэлт гэдгийг хэвлдэг гэж юусоо битгий ойлгоорой. Хэвлдэг мэддэг гэж ярьдаг хүмүүсээс ерөнхийдөө зайгаа авах хэрэгтэй. Ягаад тэгэхээр ямар ч мэдлэггүй хүмүүс гэж ойлгож болно. Тэгэхээр мөнгийг хэвлж юусоо тараадаггүй. Мөнгийг одоо юу хийж босгодог одоо хүмүүс донд юм зарж борлуулж босгодог. Тэгэхээр тэр хоёрын ялгаа асар өөр одоо өөр зүйлшүүл гэж одоо хэлмээр байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс яг энэ үед тэр тоглож байгаа одоо тоглоомынхоо одоо яг эндээ бол одоо ялагч нь яалтчгүй байгаад байна. Хин ч одоо өдөөс нь эсрэг хөдөлж чадахгүй байна тий. Түрүүн бас энтхэх энтрийг бас урд нь ярьж исэн байж магадгүй. Энтхэг ягаад тэр BRICS-с очингуудаа салаад тийшээ Америк дээр очиод байгаа. BRICS гэдэг цаашдаа явах боломжгүй болгож байгаа байхгүй. Ингээ голоос нь нэг гишүүнийг одоо салгаад авчиж штэ яг үнэндээ бол гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ одоо улсын хувьд бол ерөнхийдөө ийм доминант байдлаа бол үргэлжлүүлэх байх гэж бол би өвлөвдөө харж байна. За тэгвэл нөх Америкт байснараа тэгэл амар Америкийг дэмжиж байгаа асуудал ерөөсөө биш гарч байгаад энэ мэдээллүүд дээр л хувийнхаа анализыг хийж байгаа гэдгийг айгүй сайн ойлгоорой. Тэгэд юм айгүй тодорхой байгаа. За хөрөнгө оруулалтын салбар дээр тодорхой хідэн одоо салбарууд дээр бол одоо юу болж эхэлж байна. Эерэг хүлээлттэй. Гэхдээ нийтээр нь харах юм бол нэлийн сөрөг байх боломж илүүтэй давмгаалаад эхэллээ. Жишээ дурдах юм бол одоо энэ оны төгсгөл хэсгээр Англи ч гэдэм үү одоо томоохон улсуудын бас төв банкнууд нөгөө хүүгээ эргүүлээд өсгөх талаар ярьж гисэн. Энэ өснө гэдэг чинь өөрөө юу хэлж байгаа юм гэхээр зах зээлийн хэмжээг ерөнхийдөө одоо агшаах ийм л асуудал юм байгаа юм. Тэгэхээр энэ хэрэгжих юм бол улс орнууд мөнгөний одоо агших ийм бодлого руу эргэж шилжих юм бол хөрөнгөний зах зээл бол өөр асуудалд ордог. За энэ бол бүр ямар ч одоо маргах зүйлгүй үнэн гэдэг шиг зүйл байхгүй. Тийм болохоор хөрөнгөний зах зээл дээр бол эрсдлүүд бол үүсэж ийн гэж харж байна. Тэгээд энэ бол нэг одоо юу гэдэг нэг 6 сард энэ 100-ийн турш явж байгаа л дуусчих асуудал ерөөсөө биш байх. Тэгээд энэ хооронд бол маш том нийлүүлэгч орн бий болж байгаа шиг байна. За тэгэл нэг харахаар нэг юм аягүй тодорхой л байгаа. Тэгээд тодорхойгүй байдал ерөөсөө байхгүй. Улам л тодорхойлоод байгаа. Тэгээд жоохон судалж мэдэх хэрэгтэй байх л гэж харж байна. За сүүлд одоо өнгөрсөн 5 дахад CPI-ийн том мэдээлэл гарсан Америкийн нэгдсэн улсын. Тэгээд энэ дээрээс би хараад хэлээд үгүй. За өнгөрсөн сард CPI за өнгөрсөн сар гэхэр чинь өмнөх сарын 3 дугаар сарын одоо өнгөрсөн сард 2 дугаар сард гэсэн үг шүү дээ. 2 дугаар сарын том мэдээлэл гэсэн үг тийм 2 дугаар сарын одоо инфляцийн том мэдээлэл маань 2.4% байсан бол одоо 3 дугаар сард одоо бодол одоо хэрэглээний үнийн индекс 3.3% болж өсөж гарч ирсэн байна. Энэ нь болохоор ингээд 1 сарын дотор 0.9%-аар өссөн үзүүлэлт болж гарч ирж байна. За тэгээд ингээд харахаар нөгөө нэг Америкийн нэгдсэн улсын төв банкны нөгөө нэг зорилттой төвшин бол 2%-аас энэ чинь бүр бас эргээд ингээ холдоод явчихлаа. Тэгээд энэ асуудал маркетэд бол ирээдүйд бол урт хугацаанд ер нь бол маш муугар нөлөөлнө. Ингээд бодлогын хүүг бууруулна гэдэг энэ жил хүлээгээд за 1 2 удаа 3 удаа гэж ирчихсэн бол за бодлогын хүүг бараг буулгахгүй болоод магадлал нь тэгж гарсан. Энд CME Fed tool гэж байгаа. Энэ дээр бол магадлал нь бол энэ жилдээ бол буулгахгүй энэ одоо хэсэгтээ үлдэх 3.5 гэсэн хувь дээр үлдэх нөхцөл байдал харагдчихлээ. Тэгээд ингээд өсөлттэй гараад ирлээ. Ойл өснөөс болоод ингээд өсөлттэй гараад харин инфляцийг тооцоогүй инфляцийн одоо
дүн нь болохоор ерөнхийдөө ойролцоо өнгөрсөн сараасаа ерөнхийдөө ойролцоо гарсан. 2.5 байсан бол 2.6 болж гарсан байгаа. Тэгэхээр энэ бол ерөөсөө л одоо шинжээч ч гэсэн энийг хүлээж ирсэн, эдийн засагч энийг хүлээж ирсэн. Тэгээд яг л ойл газрын төсний үнээс болоод ингэж инфляцтай маш том уялдаантай байгааг харж болно. За тэгээд бусад одоо түүхийн эд түүхийн эд бусад зүйлүүдийн үн ч гэсэн энэ жил ерөнхийдөө бол өсөх тренд хандлага руугаа орж байна. За ойл буцаад өсөд ирэхээр чинь бүх нөгөө нэг түүхийн эд бүх зүйлүүд дагаад үн өснө. Яг гэвэл гол тэр түүхэн эдийн чинь зөвлөдөг бүтээгдэхүүн юу вэ гэхээр ойл болж таарад байгаа шүү дээ. Тэгээ тийм учраас бүх зүйл дээр ойл ерөөсөө л газрын төс гэдэг зүйл ерөөсөө ингээд бүх ингээд салбарыг маш том өндөр нөлөөтэй байж чаддаг. Тэгээд бид нэр энийг бас сайн ажиглаж яхах зүйтэй байна. За тэгээд өнөөдрийн байдлаар за өнгөрсөн 5 дахь маркет хаагдсан байдлаар бол ойл бол 95 дээр ирж хаагдсан байна. Тэгэхээр өршлүүлээд эндээсээ ерөнхийдөө нийлүүлэлт таны хэлж байгаа арчлан те нийлүүлэлтийн дээр маш сайн яваад эргээд буцаад за миний харж байгаагаар бол эхлээд за нэг 85 90 энэ хавцаараа бууж ирээд тэгээд яваандаа бас энэ нөхцөл байдал ямар болсноос хамаарат буух магадaltaй гэж харж байна. Тэгээд инфляц ч гэсэн үүнийгээ дагаад буух нь үгүй юу гэдгийг бол бид нар сайн мэдэхгүй байна. Инфляц нөгөө хоцорч бас гараад идэг те. Яг энэ төлөөлөл нь хэдэн сарын дараа ч юм уу, жилийн дараа ч юм уу гарах боломжтой байдаг байгаа даа. За би энэ дээр бас скринээр шеэрлж хагаад нэг зүйл харуулъя. Энэ дээр л техник шинжилгээ байгаа даа. За энэ дээр бол бид нарт одоо энэ харагдаж байгаа чарт бол ойлын чарт байна. За тэгээ энэ ойлын чарт маань ерөөсөө дайн одоо гарч эхэлснээс хойш 120 дээр ирээд за том эргүүлж week татаад доошоо унж орж ирээд тэгээ буцаад өсөөд бас дахиад 120 гэдэг түвшин рүү ойртоод буцаад одоо correction хийж байгаа явдлыг харж байна. Тэгээд би энэ дээр болохоор нэг анзаарсан зүйл нь юу вэ гэхээр энэ он эхлээд 26 он эхлээд алтан гэж өссөн тийм. Алтны энэ хөдөлгөөнийг ажиглаад бөөнөрөө харъя л да. За би энэ дээр bars pattern гэдэг тийм. Тэгээд энэ дээр одоо candlestick-уудын ерөнхийдөө бол copy хийдэг гэсэн үг. Тэгээ бүгдээрээ энэ дээрээс харвал энийг нь copy-дж аваад алтны хөдөлгөөн ойлын хөдөлгөөн хоёр ер нь бол маш төстэй байгааг энэ дээрээс харж болно. За энэ дээрээс алт он эхлээд нэг сард 30% өссөн. 30% өсөөд за би энийг тодруулчих. За энэ бол алтны хөдөлгөөн харагдаж байна. За ингэж өсөөд 30% өсөөд алтны үн дээш өсөөд доошоо correction хийж орж ирээд энэ цэг дээр ирсэн. Тэгээд энэ үеэс л би ажиглаж лээсэн л та. За ойл ингэж өсөөд ер нь бол энэ айгу төстэй дуурц зураг харагдаа явчлаа гэд. Тэгээд ерөөхдөө харж исэн чинь яг энэ дээрээс буцаж газрын төсний үн мэдээгээр өсөөд 113, 115 тэ 117 гэдэг түвшин дээр ирээд буцаад энэ дээрээс би харж исэн байхгүй. За энэ дээрээс арайч яг энийг дөөрөчихгүй байлгүй дээ гэж бодсон. Яг дагаж ерөөхдөө унсан харагдаад байгаа. Тэгэхээр ингэж яг дөөрэж явж байгаа хад бол ерөөсөө л энэ хөрөнгө оруулагчид зах зээлийн сэтгэл зүйн ер нь бол ижил давтагдаад байна гэж би бол харж байгаа. Ойлон дээр ч алтан дээр ч ингэж гарч ирсэн бол энэ дээр ерөөсөө ойлон дээр ч гэсэн энэ үргэлжлүүлээд гарах болов гэж би харж байна. Тэгээд нөхцөл байдлын хувьд ч гэсэн ер нь бол одоо бол ойл буцаад буух үергөө орчихсон. Гэхдээ хэр хурдан буух уу гэдгийг бол бид нар сайн хэлж мэдэхгүй. Энэ хэсэгтээ үргэлжлүүлэн барих боломжтой гэж бол би харж байгаа. Ийм байна. Нэг юм сонирхолтой зүйл ажигласан. За. Яг уу тэгээд ингээд ойрхон дорнодын асуудлаас болоод дэлхий дээр даяараа л угаасаа
асуудалд орж байгаа. Тэгээд энэ дээр яг уу Монгол улс хаана явах ёстой вэ гэдэг нэг асуултууд нэлээд гарч ирж байна л да. Тэгээд сүүлийн үед нэг ийм юм яваад байгаа. Монгол улсад нэг удаагийн хууль гэдэг юм хийх гэж байгаа. За тэр нь болохоор юу юм гэхээр ойролт орндоос болоод Монгол улс эрчим хүчний хувьд за ялангуяа одоо бензиний хувьд бол их асуудалтай болно. Яг нь тогны хувьд бол бид нар харьцангуй гайгүй бид нар өөр их усүрээс гаргадаг. Тэгэхээр бензин угаасаа бидэрт одоо байхгүй учраас буюу бид нар тэрийг босруулдаггүй учраас Монгол улс бол асуудалд орно. За тэр бол одоо нэг талаасаа бол ялцгүй юм. Яагаад тэгэхээр бид нар хойд хөршөөс авдаг энэ одоо бензиний үн бол одоо нэмэгдэх ийм нөхцөл байдал бол үүсэж байгаа. Мэдээж нөгөө улс маань өөрөө борлуулж байгаа улс маань бид нартай 3 жилийн гэрээ хийсэн гэж байгаа боловч энэ маань ерөнхийдөө дуусах гэж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт заавал тэр гэрээний дагуу яваад л байдаг гэсэн юм биш. Дэлхийд дээр үүсэж байгаа асуудлаас болоод гэрээг бол шинжилж болно. Тэгэхээр бид нар үнэтэй одоо бензин авах нөхцөл байдал бол үүсэж байгаа. Гэхдээ нэг юм байх. Биднэрт тасалдах боломж харьцангуй багатай. Бензин үнэтэй болсон ч гэсэн биднэрт одоо бензин байх нь шүү дээ, тий. Тэр улс орнууд буюу нөгөө Азийн улс орнуудыг харах юм бол одоо Филиппинээс ахуулаад Хонконг, за Сингапур, Малайз ч гэдэг юм уу энэ улсуудыг ингээ харахаар эдний хувьд болохоор яг ингээд нийлүүлэгч нь угаасаа нийлүүлж чадахгүй болчихж байгаа асуудал юм. Нөгөө үнийн асуудал байхгүй юм шүү дээ, тий. Тэгэхээр тэр угаасаа нийлүүлэлтэн зогсоод үнэтэй болно гэсэн асуудал. Нөгөөх нь болохоор бизнес байгаа учраас дэлхийн зах зээл дээр хүн нэмэгдээд байгаа юм чинь үнэтэй болно гэдэг. Тэгэхээр Монгол тэр нэг удаагийн хууль гэдэг юмыг яриад эхэлсэн. За тэр бол одоо нэгсэндээ одоо ийм л зүйл юм л да. Эрчим хүчний салбар дээр том нөөц бүрдүүлэх одоо тийм шаардлага үүсэж байгаа гэж одоо тайлбарлаж байгаа. За тэр нь бол урд нь нэг удаагийн хууль гэдгээр Монгол улс юу хийжсэн гэхээр ковидын үед нэг удаагийн хууль хийжсэн. За тэр үед бол боловсролын салбар, за ингээд өөр бусад салбарууд дээр одоо мөнгө төсөлдсөн байгаа шүү дээ, тийм манай улс чинь. Тэгэхээр тэр мөнгөө цуглуулж авчираад эрүүл мэндийн салбар дээрээ тавиад эрүүл мэндийнхаа салбараар одоо тухайн үед бол ковидын үеэр хүмүүсийг имчилж исэн асуудал болсон байхгүй. За тэгээд тэрний бол яг үндсэндээ нэгдсэн одоо тайлан дүн байдаггүй байхгүй. Гаргаж тавьдаггүй. Энэ талаар улсын хурл хилцээ ихээр наадах чинь хилцэхгүй одоо сонсгол хийхгүй гэдэг ингээд цаашаараас үчдэг байхгүй. Тэгээд энэ юуг үүсгэдэг гэхээр нөгөө нэг хүнийг имчлэх одоо ковидын имчилгээ Монгол улсад бол 8 сая төгрөг хүрсэн. Энэ бол одоо нэг талаасаа бид нар хитрхи одоо нөгөө өлөн байгаа гэдгийг харуулж байгаа. Тэнгүүт өөр салбаруудын мөнгийг авчрангуудаа эрүүл мэндийн салбар дээр тавиад ковидыг 8 саяар имчилж исэн юм чинь одоо яг энэ нэг удаагийнхаа хуулийг эрчим хүчний салбар дээр хийх юм бол мөн адилхан бусад салбаруудаас мөнгийг авчираад эрчим хүчний салбар тавиад төсөө нэмэхгүй гэж байгаа байхгүй. Дахин хуваарлах замаар гэж хэлж байгаа. Тэгэхээр бусад салбарууд дээр байгаа мөнгнүүдийг эрчим хүчний салбар дээр тавиад магадгүй нэг юм нөөц гэдэг юм бүрдүүлээд тэр нөгөө нэг одоо зах зээлийн үнэтэй байгаа үнээр авч нөөцлөх гэж байгаа ийм одоо юм явж байгаа байхгүй. Энийний хамгийн одоо хэцүү юм юу юм гэхээр ингэж хийж байгаагийн хамгийн хэцүү юм юу юм гэхээр энийг магадгүй нөгөө төрийн нууцтай холбоотойгоор ерөөсөө олон нийтэд зарладаг. За тэгээ маш хүчтэй өндөр одоо үнийн дүнгуудээр худалдаа авалтууд хийдэг. Гол нь тийм чинь нөөцтэй байх ёстой л гэдэг нэг юм ярьчихж байгаа байхгүй. Тэгэхэд бидний нөөцний асуудал ерөөсөө хөндөгдөөгүй байхгүй. Ялангуяа тэр юутай Филиппин энтертэй өөрсдөө харьцуулаад ингэж ороод ах ямар ч шаардлага байхгүй юм шиг миний хувьд бол санагдаж байна. Тэгээд одоо Кин гээл ерөнхийдөө зорчлох шиг байна л да. Тэгээ энэ хийгдэх юм бол бид нар бусад салбараа ерөнхийдөө хайж байгаа. Бусад салбарыг хайж уг нь бол ерөөсөө болохгүй юм байгаа. Ялангуяа одоо тэр ковидын нөхцөлийг харах юм бол манай улсын боловсролын салбарын одоо тэр үеийн хүүхдүүд ч гэдэг юм уу тэр үед нэгдүгээр ангид орж исэн хүүхдүүд тэр үеийн онлайнаар хичээлээ үзчихсэн оюутнууд энэ төрлийн асуудал айгүй хүнд байхгүй юу. Тэгэхээр энэ өөрөө дан ганц одоо тэр нөгөө дахин хуваарлалтын асуудал биш хүмүүсийн боловсролын асуудал гэдэг ингээд өөр юмнууд руу асар их орчдөг учраас ингэж хийж болохгүй л гэж би бол хувьдаа бодож байгаа. Тэгээд мундаг хүмүүс байдаг бах л та. Зүгээр яг энэ бодлогыг хийх ёстой гэж зүтгүүлж байгаа. Энийний цаана хамгийн гол асуудал юу юм гэхээр тэр нөгөө үнэтэй юм худалдаж авдаг асуудал үүсдэг. Энэ дээр нь гол нь хяналт тавьж болдоггүй.
Тэгээд тэрнийхээ тайлан гэж гаргаж тавьдаггүй. Тийм учраас ийм зүйлийг бол аль болох бити хийгээсэй гэж бодож байна. Филиппинийг дөөрэж бид нэр шаардлагагүй гаднаасаа орж ирж байгаа тэр импортын бараа бүтээгдэхүүний үн бол ерөнхийдөө уг нь бол эрэлт нийлүүлэлтэн дээр л явж явах хэрэгтэй юм байна. Тэгээд манайх ч нэг төрн энэ юмнууд дээр оролцдог, татаас өгдөг энэ төр гэл айгүй том асуудлуудтай л та. Тэгэхээр тэр татаасыг одоо жишээ нь бензиний хямдхан байхын тулд бидний татварын мөнгнөөс өгж байгаа л асуудалхгүй да. Тэгэхээр чадж байгаа тэр тусгай ирэх гэдэг юмар нь ерөнхийдөө тэр одоо шалгууруудаа буулгаад чадж байгаа нь очоод хямдханаар олж ирч чадах юм бол тэр л зүггүй байх юм бол үн нэмэгдэж байгаа учраас бид нар тэрнгээр л авч хэрэглэх ёстой юм байна. Ингээд авчирч тавьчаад хямдхан байлгах ёстой гэж ингэж зорддог улс орон одоо бодлого модлогыг бол би л хувьдаа мэдэхгүй юм аа. Зүгээр татварыг нь буулгаад илүү нийлүүлж байгаа тэр бараа бүтээгдэхүүний үнийг нэмэгдүүлэхгүй байх арга хэмжээнтрийг бол авч ашигладаг. За тийм аргуудаа л авч ашиглаасаа гэж бодож байна. Тэгээд хитрхи одоо бүх юм руу ингээд төр ороод ирэхээр асар том одоо сүйдлийг л үүсгдэг. Тэгэхээр тийм зүйл бити болоосоо гэж бодож байна. Тэгэхээр хүмүүс ч гэсэн бас ер нь энэний эсрэг бас дуу хоолойгоо өргөсөн зүв болов. Тэгэхгүй бол тэгэл яг ковидын үе шиг нэг юм нөхцөл байдал болоод өнгөрчих юм бол тун харамсалтай. Бид нар одоо ингээл яг энийг нэлээд дээрээс ярьсан. Хин Филиппин яг ийм 5 салбарт өөрсдийнхөө нөөцийг бүрдүүлнэ гэж зарлаад тэр нь тэгээд бүр ингээд төсөв шилжүүлэх байдлаарч биш мөнгөний өөр газраас гаргаж байгаа. Тим юм хийнэ гэдгийг зарсны дараа дэлхийд даяар 50 гаруй улс одоо ингээд emergency руу шилжлээ гэд шууд энийг зүтгүүлэх гэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол би бол нэг талтаа шууд цэвэр улс төрийн асуудал яригдж гин гэж бодож байгаа. За тэгээд бид нар нэг тийм Филиппиний араас гуяа алгадаад бид нар ч ихсэн emergency зарлал марлна гэдэг юмыг бити хийгээсэ. Харин тэр татварынхаа бодлохоор магадгүй тэр нөгөө нэг тусгай зөвшөөрөл гэдэг юмнуудаа харин багасгаад өөр чадж байгаа нь хямдханаараа олж ир гэдэг тэр юмыг нь одоо бий болгож өгөх юм бол магадгүй илүү манай улсад хэрэгтэй болов гэж бодож байна. Тэгэхээр юмны цаана хөшгөний цаана очиж юу хийх гээд байгааг бид нар таахгүй өмнөх жишээ нь уусаа аимшиг юм байгаа учраас одоо ийм зүйл бол бити болоосоо л гэж хүсэж байна. Тэгээд ойрох дорнодын асуудал үнэндээ бол яг тийм урт үргэлжлэх боломжгүй зүйл байгаад байгаа байхгүй. Тэгэхэд одоо харж лээ. Тэгээд миний хувьд бол нэг урт үргэлжлүүлэх юм бол өөртөө маш том асуудлуудад орох учраас эргээд нэг өөртөөгөө борлуулдаг ийм боломжийг нээчих юм бол энийг ерөнхийдөө тавиад явуулах бол гэж л хараад байгаа шүү дээ. Тэгвэл юм одоо яаж ирэх гэдэг юм аа. Яг босныхан дараа л босно л гэж яриа да. Тэгэхгүй бол төрүүлээд бас ингээд хитрхийх өөрхөн бодолд одоо тулгуурлаад хөрөнгө оруулалт хийдэг ч юм уу эсвэл өөртөө байгаа юмыг эргүүлээд зарах марах ийм асуудал бас төрөгдөх гэдэг тал байгаа. За маш ойлгомжтой сонирхолтой байлаа. Тэгээд энэ удаагийн дугаараа үгээр өндөрлөжье. За тэгээд дараагийн дугаараар илүү сонирхолтой сэдвүүдийг энэ цаг үеийн нөхцөл байдлыг бас үргэлжлүүлэн авч ярилцах болно. За тэгээд та бүхэндээ баярлалаа. За Нёхта маш их баярлалаа. Тэгээд бас Монголын талаар бас оруулж ирж байгаа өнцөгч нь бас айгүй таалагдчихээн. Тэгээд Монголын талаар бас айгүй бас бид нар өөрсдөө айгүй сайн ярьдаг байх нь зүйтэй байх. Ер нь бол байнга тэгжээж тэгэл гадаад улс орнуудыг ярьж байгаа ч гэсэн бид нар яг тэнд хийж чадах зүйл нь угаасаа маш бага шүү дээ, тий. Тэгээд бид нар яг энэ Монголд бол хийж байгаа зүйлээ яг сайжруулаад тэгээд зөв шаардлага тавьдаг басна л зөв байх гэж миний зүгээс. Тэгээд зөв шаардлага тавьдаг л болох хэрэгтэй, тий. Окей. За баярлалаа. Энэ удаагийн баярлалаа. За энэ удаагийн 11-р дугаар ингээд өндөрлөж байна. За тэгээд удахгүй бас шинэ дугаар оруулах болно. Тэгээд тэр үгээр уулзцаая. За баярлалаа.